шүү дээ. Та тоглоё юм. Ээж нь завгүй байна за. Би ах нар би ах нартай. Жаахан тамаатай ээж дээ. Ах нар. Али миний эгч дээр очиод тоглож. Миний жаахан тамаатай ээж дээ. Бөмбөгөө. Миний жаахан тамаатай ээж дээ. Энэ энийг чинь жаахан янзлахгүй миний болохгүй амжихгүй ээж дээ. Мэдээ дүүгөө жаахан харж дээ. Үгүй, Бөмбөөхөө нааш ээжийгээ битгий тийг зовоол яас их юм загвар болсон. Хоёулаа ямаарэ. Шинэ жилээрээ чи амьтан болох чаа гэсэн юу юу? Ямар амьтан болох юм? Асхан. Сүүлд сурсан шүлгийг надад уншаад өгөөч. Асын асаас түрлээ дахиад бас амрыг асуулаа. Өгдийн өвөө, өгөөмөр өвөө, буянтай өвөө, буурал өвөө ирлээ. Вау, яасан мундаг юм бэ? За, ээж нь хоолоо хийгээд босчлаа. Хоёулаа хоолоо идье. Оо, энэ ёстой сахилга гутаад ёстой юм хийхгүй. Мэдээ нэр хэзээ ирэх чинь. Амралтаа тааруулаад очих гэж бодож шин. Та нарын одоо юм захих уу? Гэр интернет сонгуульд нэг 25 мянган төгрөгийн төгс карт байдаг шин. Тэрийг аваад ирэхэд л болно доо мэдээ. Аа, за, окей, тэгээ тэгээ. За, баяртай. Пока.